дараа нь оргил цаг мэдээллийн хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. Өнөөдөр бид хүний эрхийн үндэсний комиссийн даргаийн үүргийг төр орлон гүйцэтгэгч гишүүн Хунантай цаг үеийн асуудлаар ярилцахаар студидтэй урьсан юм. Танд оройн мэндийг хүргэе. За, оройн мэндийг хүргэе. За, цаг үеийн асуудал маань энэ зэвсэгт хүчний 326 дугаар ангид бол харамсалтай хэрэг. Одоо салаан захирагч нь байлдагчаа хүнд одоо ноцтой гимтэйч ухаангүй эмлэх дэмжлүүлж байгаа талд өгс юм харамсалтай хэрэг гарлаа л да. Тэгэхээр яг энэ Монголын зэвсэгт хүчний гэдэг юм уу залуус нь цэргийн алба хааж явах нөхцөлд энэ байлдагчийнхаа бид гар хүрэх гэдэг юм уу аль эсвэл одоо энэ чинь бас ингээл суралцаал явж байгаа шүү дээ тий. Ямар хууль эрх зүйн цогцолтой байдаг юм бэ? Хурж болдго юм уу? Болохгүй л дээ. Тэгэхээр үнэхээр өнөөдөр та бидний энэ 326 дугаар анги дээр болсон үйл явдал бол үнэхээр бас бүгдэрийнхэн сэтгэлийг зовоосон. Үнэхээр харамсалтай ийм үйл явдал болсон. Нэг залуугийн сайхан ам нас хохирлоо. Даргаийнх нь буюу захирагчийнх нь одоо буруутай үйлдэлтэй. Зүй бус үйлдэл, дөрмийн бус үйлдэл гэж байгаа. Энэ үйлдэл бол мас бол ам нас хохирч яах гэдэг үнэхээр харамсмаар. Дээрэс нь инхийн цагт. Их орно хамгаалахад бэлтгэж байгаа энэ цэрэг залуу ингэж амнаас харагдаж байгаа нь бол үнэхээр харамсалтай. Тийм учраас энэ дээр бол бид нэр маш анхааралтай амтах хэрэгтэй. Анхаарал хандуулах хэрэгтэй. Энэ бол цэргийн одоо анги гэдэг бол анги нэгтгэл бол онцгой объект гэдэг. Тэнд бол маш нарийн одоо дэг журам үйлчлдэг. Тийм ч утгаараа бол хэрвээ тэнд одоо сахилга бат ямар нэгэн зөрчил гарсан тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээлгдэх ийм одоо зохицуулттай. Өөрөөрлөвл эрүүгийн хуулийн 28 дугаар зүйлд заасан байдаг энэ цэргийн албаны эсрэг гэмт хэрэг. Энд одоо тооцогдож маш өндөр хариуцлага, маш өндөр сахилга бат байдаг учраас энэ дээр бол эрүүгийн хариуцлага хүлээлгэхээр заасан ийм зохицуулттай байдаг. Тэр бол алба хаажих үнтэй бол зүй бус харьцаж болохгүй. Хүндлэг бус харьцаж болохгүй. Ирүүдэн шүүж болохгүй. Бид нь хүлд одоо хурж болохгүй. Гутаан дормжлж болохгүй. Ийм одоо дүрм журм үйлчилж байгаа. За мэдээж хэрэг дотоод до зэргийн анги нь журм дүрмүүд нь байдаг. Тэгээд зэргийн сахилгын одоо дүрм гэж байгаа. Энд заасан одоо зүйл заалтууд зөрчигдсэн. Тэгээд энд одоо захирагчийн зүгээс бол одоо архиулсан байхтай гэж байгаа. Гэхдээ тэрийг бол бид нар мэдэхгүй. Гэхдээ тэнд бол зүй бус үйлдэл хийсэн. Дүрмийн бус харьцсан. Ийм одоо явдал болсон байгаа. Би танаас асуусан санаа маань одоо энэ бид хурж болох уу болохгүй юу гэхэд та бол болохгүй гэдэг ингээд энэ эрх зүйн цогцолт байгаа гэдэг чинь. Тэнгүүт ургаад одоо энэ эрчүүдийг одоо эрчүүд эр хүн болдог гэж одоо үеэс үед ярьж ирсэн тийм. Тэгэхээр яаж энэ цэргийн алба хааж байгаа энэ байлдагч энэ залуусыг одоо юу гэдгийг боловсруулж тийм. Илүү одоо бие бэлдрийг нь хөгжүүлж одоо бэлтгэдэг юм бэ? Ямар эрх зүйн цогцолт байгаа юм бэ? Яах ёстой юм бэ? Ер нь яг хоо манай Монгол улсын хувьд бол хугацаат зэргийн алба гэж байгаа. Тэгээд энд бол Монгол улсын насанд хүрсэн эрэгтэй хүүхэд болох юм бол заавал хугацаат зэргийн алба хаах ёстой гэж. За тэгээд нэг дагуу бол энэ үүргийн хадаг одоо энэ ч нөгөө нэг эх орны хамгаалагаас гэдэг үүргээс одоо улбаатай явж байгаа зохицуулт штэ. За тэнд бол мэдээж эрэг хатуужил хүмүүжил явагдана. Тэгтээ бие бэлдрийн ихэс илүүд тэнд бас оюуны архны бас хүмүүжил явагдах хэрэгтэй байхгүй. Тэнд бол бие бэлдрээс нь гадна одоо сахилга батд сурахаас гадна тэнд бас зүв харьцаж, хүнлэг харьцах ийм шаардлагатай. Ийм одоо олон улсын зүгээс шаардлага тавьдаг. Дотооддоо ч гэсэн ийм дүрм журм үйлчлдэг байна. Тэр энд бол хүн бол өөр халдшгүй дархан байхгүй. Хаана одоо ажиллаж байгаагаас үл хамааран, хаана үрэг гүйцэтгэж байгаагаас үл хамааран хүний бид хүрх хүртэл одоо болохгүй. Одоо өөрийнх нь хүсэл эрмэлзлийнх нь хүсэл зоригийнх нь эсрэг бол одоо бид төрөх бол хориотой байдаг. Тийм учраас энэ зэргийн ангид чалгаахгүй мөрдөгдөн. Мэдээж эрэгт энэ хатуу сахилга бат бол мөрдөгдөж байгаа. Гэхдээ тэнд бол хүний нөгөө нэг халдшгүй дархан байх гэдэг юм бол байнга явах хэвээр. Энэ бол одоо юу гэдгийг яг ингээд өнөөдөр гарч олныг шугуулж байгаа хэрэг мас биш л дээ. Өмнө ийм одоо хэрэг цухс цухс гараад саяхан гэхэд л бас нэг бичлэг олон нийтийн сүлжээнд тавигдаад л олны бухимдлыг төрүүлсэн. Тэгэхээр яг энэ шалтгаан нөхцөл нь юундэ байгаа юм бэ? Тэгэхээр янз янз байгаа. Комиссийн зүгээс бол энэ зэвсэгт хүчний ангиудад бол шалгалтуудыг бол хийжсэн.
За сошиал дээр нэг бичлэг гарсан ах тийм үү. Аа одоо алба хааж байгаа. Залуучууд нэгнийгээ ингэж одоо дээрлэхэж нэгнийгээ дийлж аа байсан. За энэний бол болохгүй асуудал. Энэ бол зэргийн ангид ямар тохиолдол байж болохгүй. Энийг тасдан зогсоох хэрэгтэй. Энэ талар бол урдсан зэргийг арга хэмжээ авах хэрэгтэй. Сургалт хийх хэрэгтэй. А тэр хяндаг механизмыг боловсруулах болох хэрэгтэй. За хүний эрхийн цэний комиссийн гишүүний шаардлага бол явсан байдаг юм. Одоо тэр сошиал дээр тэр бичлэг тараад аа тэгээд тэрний дараа бол 3 сарын 2-ны өдөр хүний эрхийн үндэсний комиссийн гишүүний шаардлага бол зэвсэгт хүчний жанжин штабын дарга руу бол явсан. За тэн дээр бол юу гэж шаардсан байх хэлээр энэ одоо алба хаагчдынхаа мэдлэгийг дэвшлүүлээч энэ хүмүүстэй зүү бус дөрмийн бус харьцах энэ явдлыг дасан зогсоогооч энэс уртсан сэргийлээч. 2018 он хүний эрхийн үндэсний комиссаас зэвсэгт хүчний жанжин штабта хамтраад хүний эрхийн 45 сургагч багшийг бидэлсэн. Аа өөрөөр хэлбэл энэ сургагч багш нар маань бол тэр ажлыг хийх ёстой өөрөлд соён гээрүүлэх. Тэнд одоо ажиллаж байгаа алба хаагчд цэргүүдийг хариуцж байгаа залуучуудыг хариуцж үүрэг даалгавар өгж байгаа сахлах батыг сахиулж байгаа хүмүүст хүнтэй яаж харьцах юм бэ? Аа хүний эрх гэж юу юм бэ? Аа хүний одоо халдшгүй дархан байх эрх гэж юу юм бэ? Энэ 45 сургагч багшийг бол бэлдсэн байдаг. Аа энэ төр маань бол одоо ажиллаа хийгээгүй эсвэл одоо сайн хийж чадаагүй. Энийг бол яаралтай зохион байгуулаач ээ. Энэ хүмүүсийг сургаач ээ. Тэнд одоо цэгийн алба хааж байгаа залуу сургаач ээ. Дотоодын алба хаагчдаа сургаач ээ гэдэг ийм асуудлуудыг бол бид нэ шаардж тавьсан байдгийн. За дээрэс нь тодорхой механизмыг хяналт тавьдаг механизмыг яаралтай бүрдүүлээч ээ. Дүрм журм гарах шаардлагатай бол тэрийг гаргаач ээ. Ийм одоо хүний эрхийн зөрчил бол байж болохгүй маа. За тэгээ одоо энэ маань харамсалтай нь ямар ахицтай байна? Үрдэн бол одоо гарсангүй байна. Манад одоо шаардлага хариг бол ирүүлээгүй байгаа. За хүний эрхийн үндэсний комиссаас бол зэвсэгт хүчний жанжин штабыг бол ирж тайлбар өг гэсэн ийм одоо шаардлага тавьсан. За маргааш бол бас ирэх байх гэж харж байгаа. Монгол улс дахь хүний эрх хэрэгжүүлэлтийн байдлын талаар 20 дахь хилтгэлийг улсын их хурлын дөрвөн барьсан гэдэг. Их хурлын дарга та бүхнийг бол аливаа хэрэг явдлаас араас нь одоо дуурдаг гэсэн юм утга бүхий зүйл хэлж өгсөн энэ тал дээр. Тэгэхээр аливаа зөрчил биднийг бол бид нар бол аливаа зөрчлийг урчилж харах бас боломжгүй. Бас дэрэгдэн байж чаддгүй. Байх боломжгүй физически. Тэгэхээр бол мэдээж хэрэг та бүгдийн адил бас ялгаа байхгүй одоо хууль сүчгийн байгууллагууд гэсэн тэ одоо үйл явдал босны дараа л дараас нь очиж мөрд шалгадаг. Бид нар бол бас яг л тийм л одоо нөхцөл байдал байгаа гэсэн үг л тэ. За тэгтээ мэдээж хэрэг бид нар бол хамгаалах ажлыг бол хийхгүй юм шиг. Бид нар бол одоо хүний эрхийн үндэсний илтгэлийг өргөн барих замаар хамгаалж чинь өөрөөр хэлбэл тодорхой саналуудыг гаргаад ийм өөрчлөлтүүдийг хийх зайлшгүй шаардлага байна гэдэг ийм байдлаар. За өргөл гомлын дагуу бид нар шалгалт явуулдаг. Хяналт шалгалт явуулдаг. За зэвсэгт хүчний занжин штабын харьяа ангиудад одоо өнгөрсөн хугацаанд хүний эрхийн үндэсний комиссаас 38 шалгалт хийсэн байдаг. Өнгөрсөн онд бол 3 ангид бол шалгалт хийсэн байдаг. Тэгээд шалгалт хийгээд тухай бүр нь одоо санал зөвлөмжөө бол тус ангид нь бол хөрөгдөг жанжин штабд бол хөргүүлдэг байгаа. Тэгээ арга хэмжээ аваач ээ. Ийм асуудлууд байна шүү. Ийм хүний эрх зөрчигдөх нөхцлүүд байна шүү. Энийг арилгаач ээ гэдэг. Аа эргээд арилгасан тохиолдлууд хэрэг. Аа биднэрт бол эргээд мэддэх ёстой. Аа хариу өгдөг. За бид нар одоо арга хэмжээ авлаа. Танаа зөвлөмжийн дагуу, саналын дагуу ийм асуудал хийлээ гэдэг хариу ирдэг. Аа тэгээ тэрийг бол яг хянах тогтмол одоо хянах очих ийм одоо бас боломжтой тэр бол хязгаарлагдмал байгаа юм байна л та. Саяны энэ харамсалтай үйл явдал бас өмнө яг ийм одоо юу гэдэг эрсдлийг үнэлж байсан уу? Мэдээж эрэг нэрийн сургалтыг бол бид нэр 2007 онд хамгийн одоо анх хүний эрх үндэсний комисс бол хяналт шалгалтыг хийсэн байдаг. Энэнийг бол одоо хүний эрх үндэсний комиссийн жил болгон өргөн барьдаг илтгэлдээ бол оруулаад тэнцээ бол оройлол хууль тогтоогч нарт энийг бол сануулж гисэн. За тэгээ тэнд бол сургалт явуулах зайлшгүй шаардлагатай юм байна. Хүний эрхийн сургалт явуулах зайлшгүй шаардлагатай юм байна гэдэг. Аль болох ийм тохиолдол битгий гараасаа гэдэг үүднээс бол бид нар нөгөө хүний эрхийн сургалтыг хийгээд байгаа шүү дээ. Өөрөлд зэвшэгт хүчний жанжин штабын харьяа 45 сургагч шиг бэлдсэн байгаа байхгүй юу? Тэр хүмүүсийг цаашд нь одоо ангидаа тэр сургалтыг хийх тэнд одоо үр өгсдөгч байгаа залуучуудад зааж сургах мэдлэгийн дээшлүүлэх энэ нөхцөл байдлыг арилгах ийм юмнуудыг бол хийгээд яваад байгаа гэсэн үг л тай. Тэгэхээр аль болох уртсан сэргийлт хүмүүдийг бол хийж байгаа. Тийм байна. Танай байгууллагын хараат бус байдал чухал. Хараат бус байдал одоо хүнлэнгөөс нөлөөлөгч гэдэг юм уу? Тийм оролдлого гарч ирсэн.
За үнийх үнцний комисс бол хуулиар хараат бус. Хар үйл ажиллагаа явуулна. За Парисын зарчмын дагууч тэр олон улсын одоо тавьдаг шаардлагын дагууч тэр бид нэр хараат бусаар үйл ажиллагаа явуулж ирсэн. За олон улсын үнэлгээгээр бол 3 удаа А үнэлгээ авсан. За энэ жил бол дахиж одоо үнэлгээгээ хийлгэнэ. Тэгэхээр бол хин нэгнээс хараат байх ийм нөхцөл байхгүй. Комиссийн гишүүд уралдаанаараа асуудлаа шийддэг. Хаана ямар шалгалт хийх үү? Ямар одоо сэдвээр бид нэр ихтгэл бичих үү гэдэг бол бүрэн өөртөө шийддэг. Тэгэхээр бол хин нэгнээс хараат байдлаар үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр бол бүрэн хараат бусаар үйл ажиллагаа явуулдаг. За маш их баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За үзэгч та бүхнийг бид хүний эрхийн үндэсний комиссийн дарганы үүргийг дөрвөн орлон гүйцэтгэгч гишүүн хүнтэй уулзууллаа. Цаг үеийн асуудлаар тодруулах мэдээлэл хүргэлээ.